Right click to necromance. Dun, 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 dun. Hello there. Hey boy. Okay, за тэгэд 6 жилийн өмнө ер нь бол яг хуу бета хөлбөр нь анх гараад ингээд болж исэн. Тэгээд ийм одоо тэ чил аут хийх ямар ч сан 6 жилийн өмнө гарч исэн ийм жижигхэн тоглоомыг тоглох гэж байна. Хөрхөн байгаас тээ. Дарууд. Бүслэх тактик а. За ингээд алсныхаа ингээд өөртөө оруулаад ээ бандуудыг бол нэрэ. Гэтэ энэ аяга хурд өсөлт юм байна. Ээ энэ гур бачкаг барай даа. Оо. Дараад. Толгоог нь хаг цох. Нэмэлт хүч. Сэрэг мандалт ёо тэндээс зүгээр арим орж ирж идэг. Аа таадрыг бол найзууд гэсэндээ бас сая цухтахгүй шүү. Яа цухтаачих юм болоо гэж бод. Энэ юу нүд вэ? Шин сэлэмтэй зэргүүд вэ? Нэдэртэй үзье. Оо ёо. Бүслээ, бүслэгдлээ бид нар. Үй барахгүй штий. Юу вэ? Дөрөвхөн баачкаг бардггүй насан. Аа. Энийг авах байсан штий. Нэг зэрэг алдчихлаа. Үтцгээй. Бандууд барахгүй ш. Нялх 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 нялх. Яа. Ууш. За жоохон зайдуу гарч байгаа тарад. Зүйтэй. Эмгэн өмсөний алах хэрэгтэй. Залаач алаач алаач алаач. Бүүнөр сохооч яагаад. Аа яа. Гэхдээ амар их casualty авчлаа. Барху, барху, барху хамгийн гол нь. Надад ч төмөр нодрохтай нууд штэ. Yes! Yes! Гостог оломтой самруулчлаа. За энэ бүрээ дөрв бүрээд үз шиг одоо ингээд ижил мөрнөөр дөрвцгээе. Дөрвцгээ, дөрвцгээ. За та нарыг бол барахгүй. Sorry, sorry. Ер нь бол арма ингээд эхнээс нь л том болох хэстэн байна. Тэгжиж л одоо энэ жижигүүдийг сайн цоглуулах хэстэн байна. Энэ жижигүүд нь одоо эргэд болвол торгуулын сум маягтэл юм байна л да. Мач, мач хоёр уулан буур буура. Тэр гурван гай. Наш, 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 наш. Эй, тэр гурав. Нас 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 нас. Амар ололоо. Ололоо бүлгэлж солонгос кино шиг юм болох гээд байна гоё. Мач. Аа танысыг болов. Мандамадрак. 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 Яана тэр дээр байгаа хүний бүр алаа ичлээ. Мандамадрак. Мандамадрак. Яа. За одоо түүхэнд энэ тулаан болвол одоо баруун хойгийн хатны дор хийсэн тулаан гэж тэмдэглэгдсэн байдаг. Аа яа яа олоолаа шүү. За тэдрийг бардггүй маа. Хэдүүлээ. Чоохон цухтаад жоохон гэр орно тохичулж байгаад нэг нэгээр нь л барих хэрэгтэй. Мандамадрак. Яа гоё гост. Ой наш. Мандамадрак зүхтаад. Одоохондоо эдрийг арай алах болоогүй. Хэдүүлээ торгуулын суман га жоохон. Ой за тэдрийг арай алах арай дийлэхгүй хаа. Торгуулын суман га нэлээ өргөжүүлэхгүй болвол эдэрт үзье. Галзара, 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 галзар. Мандамадрак. Яа, гой, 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 гой. Стой, толлаа.
Хайр. Бүслээд зүйтэй. Мандан Бадраг. Мандан Бадраг. Гой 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 гой. Гой штэ. За нэг игнэнд. Нэг игнэнд. Дайр. Нэмэлт хүч ирж байна. Зухтлаа. Мандан Бадраг. Окей. Оо тэтрийг алье. Тэтрийг бол нарэ. Идэж ууж урд тастан дөө. Мандан Бадраг. Зухтээ. Бүлэ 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 бүлэ. Ээ. Итэр дээ яах гээд байна уу? Аа, гой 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 гой. Гой зэрэгэл авсан шүү. Нэг игнэнд Мандан Бадраг. 21 оны хувьсгалын даншиглыг болж байна. Аа, гой гой гой. За одоо тэр нэг шулам шиг юмнуудын авмаар байна. Гэхдээ энд цэлимтэй зэргүүд бас их хэрэг болох юм аа. За хэдүүлээ. Хоёр хувааж болохгүй маа яаж яах. Заавал нэгээр нь ингэж явуулах хэв. Мандан Бадраг. Усан гамингуудыг бол нэрэ бүгдээ л устгах хэв. Окей, бахан сэлэнтэй олцсон шүү. За хэдүүлээ энийг. А тэр энэ ингээд ганцаараа тустай явахгүй маа, дандаа ингээд бөөм бөөнөрөө явах. За энийг авах гээд үсэх үү? Мандан Бадраг. Бүсэл бүсэл бүсэл. Аа зүйтэй. Эсвэл гой ор, толгой орооч байгаа юм шиг гой ороолаа. Мандан Бадраг. Мандан Бадраг за гой шүү за одоо эдрийг авах нь зөв байсан уу яг тэр үлдчихдэг нас өө эндээс юмнуудаа амлиулмаар байна эдрийг амлиул энэ дээр нэг тулаан хийж амлиулмаар өө тэдрийг авъя сайн уу хүмүүдээ Чаа таарыг авчил да. Хизэн Чингис хааны зэрэгт нэгдэх тум. Одоо энэ дээр нэг гой дан хийгээд оо энийг авъя л да. Мандан Бадраг. Таша бали. Бали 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 бали. Бали бали гари гари. Шин сэргүүд нь штэ харсангу байлдчихлаа. Fucking shit. Амар цөөхөлх нэ. Их Монгол улсын цэргүү цөөхөлх нэ үлдлээ. Тэр юу вэ? Мандан Бадраг. За үзь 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 үзь. Ее. За за ямар ч гэсэн дэ тэсгэ хугацаанаас та тэ Хоёсон бол тэгээд лайк, сабскрайба дараарай. За дараагийн бичлэгээр уулзъя. Түр бай. Бабочка ла. Peace.